Бүртгэл дээр байсан хүмүүс бас нааш тааш болсон байлээ. Тийм байна. Тийм ээ. За Ховд аймгийн зэрэг сумын яриад улсын харцаг Батүлзий Төв аймгийн яриад аймгийн зан тэгш баяраар нэг давлаа. За улсын гарч 43 улсын ан төрвөр нэг давлаа. За зүүн талд нь хонгодоод буцаж гараад сугадаад хөнтрөө араар нь суулаад давсан байна улсын гард бадарч. За улсын харцаг Батүлзий аймгийн арслан Ингэчүүлүүн хоёр давлаа. За сангсүрэн сайхан харцагдсан барьсан төрсэн аймгийн арслан Сумын Яватыг ихэл дээш шигчиж дайрахгүй л доошоо суугаад хоошоо бие аячаад байгаа хүнийг ч бас мошгиж хөөгөөд ах эвгүй л байдаг. За Баталцын харцаг давсан байна. Цом 2 амсан хүн үр татгалах юм уу? 3 амсан хүн үр татгалах юм уу? За тэр ёстой мэдгүй. Сан мөнгө товор 2, Хүрүүсайгаа 2, Тусгүй 2 заа 1. А тэгвэл 3 амсан хүн л үр татгалах юм байна те. Тэр Тийм хоёр болов. хадгалаагүй юм бол За дөрөв үлдүүлээд За улсын харцаг Батүлзий аймгийн Хурцарслан бүрвсрэнгээр 3 давлаа. За чочоогоо дурагш нь год татаад мэхэг үцээгээ давсан байна. За одоо одуу Ирзан ганжад хоёрын барилдааны өдрөө шүртэй. Яс яг юу болсон нь харагдсангүй. За нар баруун гар шуудагта өхөлдөө суулгацсан. Улсын харцаг Батүлзий улсын начин Батчаргалаар дөрөв давлаа. Батүлзий арцгийн өхөлдөр нь буцаад ирдсэн биш үү? Ер нь ойрхон игээд тохиоллоо Тий. шүү. Давтамж нь ойртой дох шиг байна тийм ээ. Одоо бол нэг үеийг бодвол бас ингээд яг одоо юу гаргаад үзэх юм бол хэний юу ч одоо судлаад ингээд хаачих болохоор шийдэл. За энэ За, яа хөгжсөн ямар амар орвоо. Зүгээр хангаа мэддэг тулдаа л тогтлоо. Өөр хүн байсан бол зүгээр Гацлаа шүү тий. за одоо хан тэнгэр хөмөргшгөл нурхаар байлаа шүү дээ. Хангагийн хөл төгсөж ирээ тогтсон шүү дээ. Тэгээ гацчих. Гацжээ. За ангаа бол баруун гараа тавингууд давуулж ирчээд байгаа харагдаж байна. За барь задарсан. За харин ёстой зочроо багтай байна шүү. За харин хангаа барьцтай үлдсэндээ давхар шүдэгтээ хөөгөө явсан голлуулаад за мушгсан дагуулад Батүлзий. За тэр баруун гарыг л хаалахгүй бол бас эвгүй өрцөнд орсон давхар шүдэгний барьц алдсан харцсан. Батүлзий. За бүр мөргөө хөндлөн болгоод авсан. За эвтэд буцахт ингээд халаад барьцтай үлдээ хөөцсөн юм улсын харцаг. Ханга. За одоо бол барьцаа авч эхэлнэ хоёр шүдгнийхээ барьцыг. За хөөгөө явсан та. За татсан, мордсон. За тэр сугадаатай үлдсэн бол харин тэр чинь бол нэг зүгээр барьц байсан юм да. Нэг шуудагтай, нэг сумтаатай явсан бол. За Батүлзийг одоо босгоод золгуулах хэрэгтэй. Муудаад байгаа юм бол энэ чинь муудна гэж юу аах вэ? Хоёулаа л адилхан барилдаж байгаа. Энэ жоохон Батүлзий бас жоохон муудаад ах шиг байна те. Арай л нэг жоохон төвчээр алдах гэдэг юм шиг. Тэр нэг барьцны давуу байдлаа хадгалж чадахгүй. Тэгээ барьц тавиад барьцнаас хооронд нөгөө дараагийн барьцны шилжихэд энэ төр ингээ жоохон амсхийг чөлөө эрэлхийлээд байгаа энэ төрөөс нь тэгж дүгнж харахаар харагдаж байна. Тэр одоо хоёр хүн барилдаа яаж өрнөхийг харъя. Дараа нь бол амаргүй учраанууд хүлээж байгааг хоёр хоёулаа л мэдж байгаа юм барилдааныг хурдан л одоо шуургаалъя гэж барилдаж байгаа байх. За ангаар хоёр шүдгүний барьцтай үлдсэн. За голлоод хөөсөн. Эргүүлээд татсан. За маш да. Яа яа яа. За ангаа арцаг дайраад явсан хоёр шүдгүний барьцсан дээрээс. За тэгээ тойруулаад татах гэсэн яг тэрэн дээр нурагч нь хөнтөрцсөн. За ингээ голдоо төөгөөд явсан. Одоо урагшаа эргээ тойр. За яг энэ дээр нурагч нь гаргаа хөнтөрцсөн. За бас өөртөө сэтгэл хангалуун байх шиг байна. За энэ үрээд миний өнөөдрийн таавар бас нурлаа гэж. Хөөгөө явсан. Тэгэд ийм гой барьцтай хүн явахгүй ч гээд яах вэ тэгээд. Яг тойрсон тойрж явах нурагч нь эргүүлээд харчлаа да. За улсын арцаг Батүлзий шүвгэн дөрөвт шалгарч үлдсэн. Шүвгэн дөрөв цомын эзэн болж исэн хоёр бүх үлдсэн байгаа шүү дээ. Баасан Батүлзий хоёр. Тийм байна тий. Эцний бүх барилдахад ер нь тийм 7-4. За тэгнэ. Бүр 3 улсын наадам шүү дээ нэрийг чи тэгээд. Тий. Үнэхээр тийм байгалийн өгөгдөлтөй одоо тэр Тэгээ хоёр нь улсын Голсуух наадам байхгүй. юм байна тий. 2016, 2018, 19 он таарч ирсэн. улсын арцаг Баасанхүү аймгийн зан цолтой анх Монгол хөргөнд л гарч ир бүжигнүүлж эхэлж исэн санагдаад шүү дээ. Аймгийн зан Баасанхүү гээд. Бас үү тий. Аймгийн занаар их болж. 11 оны хавар дөрвөн аймгийн золт үлдэхэд нэг нь Баас уу байсан бүх шүү. Мянган зантай нэг үлдэж яаж илээ түрүүлв. Зан цолтой Заануудын хөгжлийн барилдаан барилдаанд. гэдэгт аймгийн зан цолтой төрүүлж исэн Тий. гэх юм. Мянган заа улсын зав зүрлж исэн. За Дорнот аймаг бол Төвшин зан, Тэр үед олон арслантай. олон арслантай. Дамчаа, Үлзий сайхан балсан. Хин гэлэг балсан Гэлэг гэж гэж. бай. Үлзий сайхангой Эрдэнэчргой энэ төр хүртэл Дорнотын юм Тий, алхах улсууд. За дарж халаад баруун талд нь мөргсөн. За зүүндээ мордсон. За Батэлзий. За ингэж мордоо нэг хөмрүүл зуудаа бий шүү. Баруун дээр нь яваад чинь яадаг юм бол доо. За барьцны хувьд бол одоо үнэхээр давуу сайхан барьцтай болсон. Өмнө нь зүүн дээр нь мордоод нэг хөмрүүлж зуудаа бол бий шүү. За сая баг. Улсын заа жороо ард дуурсан гэж бас тэр нот. 41 гарсан наснда улсын зам болсон өнгө. Тий 40 наснда улсын заа. Мөнгөтэй ургаар 6 давж. Тий. 1961 онд Ардын хувьсгалын төвхт 40 жилийн ойгоор 50 50 жилийн жилийн ахыгаа битгий амлж аваарай. Ах нь мөндөл шиг олон Тий, тэгэл хүүхэдтэй байх төв тэр хол нутгаас ирсэн. Ганц удаа барилдчихъя гэдгсэн. 30 жилийн ойгоор начин болсон юм байлаа өөрөө. Тий. Тэгээд мэх хийдгүү талаараа тахим цэцэл гэж муу өргөцсөн байдаг да тий. Их гоё номон дээр нь биедээ Тэгээд давчаад тарга далж гүйж байгаа явж юм шиг. байгааг нь харсан чи яг тарга далж байгаа юм шиг тэр тэнд үсрээд дэвж явсан. Улаанууд нь дуурсан гэдэг. Харнууд Харнууд жороо хар дуурсан гэж. Бити аваарай гэж чи авсан гэсэн чинь за тийм би гэж босч исэн гэдэг чи тэгэл За тажив гэж байсан мундаг улсын начингийн. тэ өсгөдөр начин дажив гэж. Улсын зам нахиу гонгор гэж ус хүм би өгшүүд их нь үедээ. За энэ өхөлдөө. За дарж халаа дахиад барьцтайгаа үлдсэн шүү. За анар ерөндөө мордуулах гэдэг юм болоо да. Мордуулж бол Тэгж болно шүү дээ. Өгж байгаа анар тий. нэг тийм барьцгүй Тий. хөмрөөгөө хийдэг штэ. Бүрүүдэг арслан ингэж мөргүүлж жоод жоохон барьцсан дээрээс дагуулаа өмөрч исэн. Дархан ташаатай үний давуу тал чи ер нь тийм шүү дээ. Аа. Тэгээ хамгийн сүүлийн дөрөгт гэдэг лөө. Доронтын чимэд дөржтэй таарсан. Унсан байдаг Тий хүмүүс тэгээд юу яагач чимэд дөржид хэлээд давчаач гэсэн чи өө яах юм гээд гараа дайрч явж байгаад унтсан тэгээд Тэгээ Ганбаатар Нэг унаатай төрүүлсэн гэж. яаж исэн гэж ярьдаг шүү. Тэр улсын аваргаар начин төлөвч юм уу? Үгүй. 5 давсан. Баяраагаар дээр 5 давж. 94 онд 5 Тий. төлөвч. За урагшаа өнтрөө даваа юм байна. За зүүн талдаа. За энэ баруун ташаан дээр ер нь хөнтрөө байгаа юм ба шүү. Хангаа хөнтрөө даваа явцсан. За улсын зан анраар 6 давж шүүгийн өдөр дөрөв бол алтгаар шалгарч үлдлээ. Ховд аймгийн зэрэг сумын яриад алдар спорт рооны улсын харцсан. Батүлцээ. За энэ цагийн одоо хангаа Бадарч анаргийн 3 бүхтэй дарааж ярилцах нь дээ. Баталцсан харцах. За тэгээд цомоо үүр татгалуу үлдэхийн төлөө ганцхан даваа үлдлээ дээ Батүлцээ харцахад. Амжилттай батлах. 19 оныхон төрөв одоо даабл болгоход. За зүүн дам давхар байсан. За анар зам бол тэмцээг юм биш үү? Өөрөө гараа тавиад зүрдсэн юм байна. За тэр түр чир зэвтрээд урагшаа хөдлөн мишгдсэн. Барин эсхий хүчдүүхийн барилдааны долоогийн даваа эхлэхэд бэлэн боллоо. Тэргүүн баримт үлдэж байна. Аранга аймгаас 5 дахь хөх болж. За бас их Энэ их сонин гоё харьцаа биш үү? дөрөв дөрөв байт юм байна шүү. Өнөөдөр бол их хвчлэн хол зөрүүтэй харагдаад байсан. Тооны харьцаанууд. Удаан барилцсан бол хүмдрээд за нөгөө ташаа байна. Энэ ташааг нэрээ мартсан биш үү? Эн чинь нөгөө наа талын зүүн ташаан тэр 502 дээр уугнаг ингээд тэр тийш наавал гаргачихсэн тий. Энэ нэлээ олон нэг за энэ нөгөө хилдэ алдартай. Бадарч зүүн болохоор гайгүй байна. За нэг хөнтрөөд алсын сүрүүл. За задарлаа. За баруун дам дээрээс бол барилцсангүй дээ. Тийм байна. Хоёулаа санаа. Тэр давхар дээрээс л явах гэдэг шиг байна. За тэг одоо хүсэл бол зүүн давхар дээрээс л үндсэн барилдаан гарах болоо да. За тэгээ бас задлаад барилж мэдэх юм да. За За хөлдөө тавьчихсан. за ингээ ерөнхийлөгч сумын дасгал дасгаж байгаад авлаа да тий. 10 дахь барилдааны дөрөв бүхэн Ховд аймгийн зэрэгсэн байр Монгол улсын харьцаа Баталцээ болж байна. Хоёр дахь удаага дараалан дөрвөлжин үндсэндээ 2019 2021 оны дөрөв хүрдэрлөө. За золгой гэдэг л энэ байж тээ. Тийм байна. За яг л таны хэлдэг бол яаран золголоо бас бадарч. За зүүн хөлдөө бол үнэхээр гоё орлоо. За тэгээ өнөөдөр хангаа бадарч анар гээд энэ цаг үеийн шилдэг гурван бүхийг цугуулж хаяад хоёр дахь удаага сумын эзэн болж байна. За хоёр удаа дөрүүлсэн гурав дахь болж байна. Анхных нь мөнгө тавраг дараа нь бүрүү сайхан за гурав дахь нь Монгол улсын харьцаг Баталзээ болж байна. Ховд нутгаас бол хоёр дөрөвтэй хоёр өөх. Нийтдээ 5 дөрөв авчтай Ховд аймгийн мөхчүүд. За Аранга аймаг бол нэг дөрөвтэй дөрвөн үзүүртэй болж байна да. Санжаадан бааварга хоёр үзүүр, Аргачаа гартын үзүүр, Бадарч гартын үзүүр гэдэг. За ер нь тэгээ 5 удаа тэргүүн бариулсан 3 аймаг л байгаа юм байна да. Арга болох Бөхөөлгөө, Увс аймаг, Аранга аймаг, Ховд аймаг болж байна.